sen sen ben o Oldan batır ne Sen sen ben o Oldan batır ne Hayır da koy şu koy koy koy. Үнэхээр энэ дуу бол далаад оны хит юм а. Яалч баян монгол чуулгын нэрийн хуудас. 1969 оны 7-р сарын 10-ны өдөр Мэдээлэл радио телевизийн улсын хорооны дэргэд цаглаган хөгжмийн хамтлаг байгуулсан нь Монголын жаз хөгжим эстрадын урлагийн ноён оргил болсон баян монгол чуулгын үндэс байлаа. Энэ нэр бол 20-р зууны алдарт дуучин ая зохиогч Максар Хурцын дугаржвийн ая, алтан үргийн сүүлчийн хошуу ноён Наваа Юндингийн шүлэг баян монгол дууг бэлэгдэн нэрлсэн удаг төгөлдөр нэр байлаа. Аражүдлийн улс орны дарга самтлын жалан аж удар даргын одоо гаргасан тушаал бол 1967 оны 7 сарын 15 байдаг. Энэ бол одоо яг аражүд иргэдэд нэг бас нэг юм биг бэнд маягийн жижиг оорын цахилгаан хөгжмийн чуулгатай болдгийг гэсэн анхны тушаал байсан. Энэ тушаал дээр бол одоо яг хуу төмрийн чимэд орж байгаа санаачлагчийн хөвд нэлээ ажилласан. Дээрээс нь тухайд одоо Эрдэнэ Бат хөгжмийн зохиож бас нэлээ бас санаагаа өгсөн байдаг. Тэ энэ хоёр удаад яг хуу энэ тэр үед одоо нэг Германы ямар чуулга вэ? Боннбергийн оркестр. Боннбергийн оркестр. Тэрнээс одоо чимэд орж өгсөн. Санаа аваад Эрдэнэт санаачлаад Арал жүгийн дэргэд ийм хөгжим байгуул яа гэж санаачлаад байгуулсан юм ээ. За мэдээж яг үүсэх санаачласан анхны одоо удирдлагч бол яалтчгүй хөгжим зохиолч урлагийн үстэн төмрийн чимэд орж хөгжим зохиолч орно. Монгол улс хэлгээ хөгжим гэж ярих юм бол чимэд орж өгш. Загна байсан эцэг нь бол чимэд орж байгаа шүү. Одоо баян монгол чуулгыг одоо дотроо бодох юм чимэд орж байгаа нэрмжит болгож болдог юм болов уу? Бас тэгж би боддог. Одоо тэр нас тогтох сайхан энэ бол чимдэрж байгаа. Дээрэс нь одоо уурах цэн далай одоо торгон торгон тузаар ороос энэ том болж дэ миний хүү тэр бүсгүйгийн тэр бүсгүйгээ дууд эмчээ гэж байсан дуулах энэ л сайхан харц. Ерөөс энэ хүний зохиосон дуунууд бүгдээрээ гайхамшиг багхгүй. Гайхамшиг багхгүй. Энэ чинь одоо үнэхээр оюун чимгийг бий болгосон дуунууд. Дээрэс нь одоо эрдэнсэн хандыг бий болгосон дуунууд. Дээрэс нь чулуун хүү гэж одоо алдартай дуучинг бий болгосон дуунууд багхгүй. Мөн бүх одоо энэ хөгжимчдийн бүрэлдэхүүнийг өөрийн биеэр чимд оржготой ярьжээж бүрэлдүүлсэн хөгжмийн зохиолч даралт хөгжимчин Бизягийн даваа бас хамгийн түрүү нэрлэгдэх ёстой. За Бизягийн даваа анхныхаа бүрэлдэхүүнийг бүрэлдүүлэхдээ хөгжим бүжгийн сургуульд хамт сурж исэн нөхдийг хамгийн түрүү авсан байдаг. Энд бол одоо төгөлдөр хуурын анги сурж исэн гитарчин одоо алдарт гитарчин харл хавга гэж одоо мушкагийн лавг сүрэнг гост гитарчнаар авсан. За ингээд бямбин нэм баярыг бөмбөчнөр авсан. Лодо самбуугийн пүрв сүрэн гэж одоо нарийн бүрээчийг бас авсан. Энэ бол дандаа хөгжим бүжгийн сургуулийн. Ингээд өөртөө нийлүүлэх юм бол яг цагтлага хөгжмийн нэг гол юм нь бол даваахтаа нээсэн. Ингээд
Дараа нь бол одоо улсын ардын дуужийн чуулгын дэргэдэх нийтийн бүжгийн хөгжимд байсан уртаа ахыг тийм ээ. Тянер саксбончон тогтхын урт насанг хөгжимчнэр авсан. Тогтхын урт насан Лунжгаан Батаахыг уруу татсан гэж би бас сонсдог. Ингээд хамгийн сүүлд олвол одоо та Улаанбаатарс очисон байгаа. Дээрээс нь бол дондон ган төмөр гэж одоо залууг техникчээр авч дөрөв төхөн надаас өмнө даваа орсон байсан байлээ. Даваа өөрийнөө Нямбаяр Пүрүвсэр хоёрыгаа авцсан байсан үе гэдэг. Тэгээ дөрөв төхөн нь бол би олж орж ирсэн юм. Ингэснээр одоо анхны одоо тэр саста буюу би бүрэлдэхүүн яг бүрдсэн. А тэн тэгээд 68 он 67 онд бид нэр байгуулагдаад тэгээд Польшид уран сэрийн дадлагаар бид чинь 1968 онд Варшав явсан шүү дээ. 10 сард. Тийм. Варшавын радио дадлаг хийхээр цахилгаан хөгжмийн одоо чуулга маань надаас гад 8 хөгжимчин би тэгээд чемэдэр зөвш ахлаад ингээд аваа явсан. Бал дарах чинь болвол яг Матадор эргэнт 30-60 хөгжмийг өгсөн хүн чинь бал дарах шүү. Тийм. Польшийн Сэм хон гэж одоо манай их хурл хурлтж байгаа юм. Тэр хурл сотис бүх орнуудын дарга нар очтой. Төрийн тэргүүнүүч, төрийн тэргүүнүүч үү дээ. Ийш капиталист одоо тэдэнтэй холбоотой орнуудын төрийн тэргүүнүүд өргөжсөн байдгийн. Энд манай хэдэн бол дарга өргөж чадсан. 69 оны чинь 10 сар шүү. 10 сарын 20 дор багс тээ, тийм ээ. 68 оны 10 сарын 20 дор тий. 68 оны 11 сарын 10-ны орой таны төрсөн өдөр шүү дээ. Миний төрсөн өдөр тий. Хэдэн билээ? Тий. 11 сарын 10. Маа тэгвэл яг таны төрсөн өдөр уулзалт болсон байх хэвээр. Тэгээд одоо тэр чимэдэр гэсэн уулзахаа 7-8 хоног Тойондог гот тэр хоёр хөөсөлцөөр гад уулзах чадахгүй байжтал 68 оны 11-р сарын 10-ны орой 9 сарын яамны орой дээр одоо нэг Цэдэн Батар зав гараад нэг цай уулгасан байгаа. Тэр үед нь чимэдэрж байгаа болсон. Тэгээд ингээд ирсэн юм боллоо одоо ингээд хөгжим авч чаддгүй юм байдал суучлаа гэж хэлсэн. Яг газар дээр Цэдэн Батар хийчихсэн. Мөнгө. За тууваана. Таван голчин сайд биш. Чи энэ усад хөгжмийг авчих. Ямар хөгжим юу авах хэвчтэй олчих. Гэж өөрөг даалгавар өгсөн. Энэ бол 1968 оны 11-р сарын 10-ны өдөр. Эргэнт 60 30. Эргэнт 30-ыг Матадор 25 аргантай авсан та. Ингээ Монгол улс анхны цахилгаан хөгжмөнтэй болж байгаа нь энэ шүү дээ. Эннээс хойш одоо өнөөдөр 50 жил болоход 51 жил болж байна шүү дээ. 51 жил болоход Монгол улс бол дээд цэгтээ болсон. Анхны тоглолт тэр 7-р гуанцанд 3 сарын 8-нд 1969 оны 3 сарын 8-нд дараа жилийн эмэгтэйчүүдийн баяраар хийгдсэн. Тэр тоглолтыг хэр зэрэг санаж байна та? Морь тэргээр хөгжмөө зөөж очиж тэнд тоглосон гэдэг шүү дээ, тийм ээ. Тийм. Монголд одоо ерөөсө цахилгаан хөгжим анхудаа. Анхудаа. Манайх. Тийм. Олон дуучид орж ирсэн. Одоо жишээлбэл Үлзий Ош, Гавиат Лувсангийн оюун чимэг нэрэ
За одоо тэгэл банзрын дамчаага ардын жүжигчин. Цэцгээ машлаа гэд олон дуучин орсон багста бэм дорж энэ гэд Jaran Tauga Hotelchaisen gedug baakh shuu. Jujigchin. Ti. Ti, Jaran Tauga Hotelchaisen gej yardag baina. Ti. Belkhon setege avme sorag shime chagasar uge khoyde zogada. Unkher Дада дууны яалчгүй хийд. Одоо тийм баян Монгол манай баян Монголын дуунуудыг одоо ингээд ярина гэвэл одоо энэ чинь дуун 70 хоног шүү дээ. Тий. Энэ чирээс маш олон хөгжмийн зохиоч, маш олон дуучин, хөгжимчдийн залуу насны жаргал зовлон багхгүй юу? Энэ та бол олон жил баян Монгол чуулгын одоо нүүр царай болж яг жинхэнэ үзэгч хөгжимчдийн дунд фронтмен гэж ярьдаг шүү дээ. Яг одоо чэжирэ бүхний хааж ингээд одоо явсан ийм домогт дуучин. За сайн байна Улаанбаатар хэдэн он бэ? 75 он ш. Сая түрүүн ярьжсэн 75 он л да. 75 онд яг Хэлэрмонд ирсэн. Тэгэл дөнгөж жилэл болоочгүй хэдэн сар л болж исэн баггүй юу? Улаанбаатарыг яваа хулангуй дээр барьж очиод нэх бичим машинар цахиулцсан. Тэгэл яваа хулангуй шиг төрөв татцсан тэгэл заа минийхөө сайхан дуу хийгээрэй гэл ингээл. Нарийн дээр үл энэ сайн байна уу Улаанбаатар энэ намайг гаргаж өгсөн байхгүй юу? Нэрийн хуудас ах юу? Нэрийн хуудас. Аа сайн байна Улаанбаатар гэж толгойд нэг төмөрөөтэй байхгүй тий. Улаанбаатар мээ. Тэгээд анх хөөхдөө чи хэнд өгсөн гэж бодож байна. Аа. Аян чимэг гэж өгсөн. За. Юм таарах юм таарахгүй юм. Гэтэл юм борохгүй гэл. Би тэр жахан тэрвэ тэнд явж байгаа. Түү наад чи би аавэ гэдэг анализсан байхгүй. Айлж яана. Тэгсэн чи маньх аа. Шууд өөрт нь буусан юм шиг байгаа. Тэ. Тэгээд буулуусан чинь болж гин. Тэгээ оркестрогийн дэгвэл аа ингээд ингэж хий. Ингэж хий гэд. Зарим усуд ярддаг бохоггүй. А хайдвин Төмөр Баатар за ямар ямар дуу байна гэдэг ингээдлэр сайн байна Улаанбаатар гэдэг ингээд ярина л та. Гэхдээ дуу айгүй цөөхөн байна. Энэ хүн чинь ер нь баг дуулаагүй юм штэ гэдэг бохоггүй. Тэгээ би хэлдгийг. Энэ хүний дууны тоон хамаагүй. Хамгийн гол нь тэр бие авч явж байгаа байдал. Тэр орс дуу дуулж байгаа байдал. Олон улсын уралдаанд оролцсон байдал. Тэр их хэм маань одоо тэр маань баян Монгол чуулгад байхад чинь одоо гад сай уулахаар намайг явуулдаг байсан юм аа. Тайзыг эзэмшиж байгаа тэр байдал нь хэв маяг тэр нь өөрөө бүр амар багхгүй. Тэрнээс тэр 100 дуу дууссан мөртлөө хинч биш олсоо зөндөө байгаа шүү дээ. Гүй гүй гэдээ байсан тий. Шинэ урмут. Тий, шинэ урмут. Би тэрийн дараа бас дуулсан. Ашир байхгүй би дуулна. Тэгэл гарч гүгээр тэгэл ямар нэг гарч гүнгүүт дараас нь орсон хүмүүс хөө гайхаал. Бас тийм сонин эффект хийдэг байхгүй. Эффект тийм. Энд чинь нөгөө бид чинь нөгөө тайзны амтд яавал одоо тэр нөгөө циркийн амттай адилхан яавал тэр үзэгчдийн хөгжөөх хөдөл танаар боддог. Яагаад тэр чинь нэг спагат хийгээл ингэж яасан чинь амт цаагаал.
гэж арилц. Тэгэл бүрдсэн. Замбар юм ий гэдэгс юу ч хийдсэн юм. Ямар заагч юм биш яаж ич. Хөл мөл дэшиж гарч ич яасан юм. Би агаар дарыг хөөрсөн гээр. Тэгээ сүулт дуулчихад яасан тэгэл орж ирэх гэсэн чинь хөл мөл өгдөг. Нин өгдөг явж чад. Тэр ерөөс юу гайсан бүмэд. Би яг орж их та гүр ясалж байгаад орж ичгээд та юу нэг клишний хажууд ингээ зуургаад зогсчихсэн шүү дээ. Яаж байгаа гэсэн зүгээрээ гэдэг. Ер нь Баян-Монгол чуулга Филармоны дуучин талаар бас нэг зүгээр нэг дурчих гэж бодоод байгаа юм. Бивнээс давах гэж оролддог уу? Хүндэлдэг тий. Тэгэхээр оюун гэж юм л оюун чимэг. Төмөрөөр л төмөрөө. Тий. Энэ чинь нандаа бол нандаа. Өөр стил өөр. Амь нэгтээ бид нар нэг багц байхгүй. Нэг баг. Тийм биз дээ шүү дээ. Айгүй олон сайхан найз нөхөд дуучдын нэрийг нь дурсч болно. Одоо жишээлбэл одоо Ловсонгийн оюун чимэг, Буурангийн Нандин цэцэг тийм ээ. За гал хөө, машлаа, зоригоо. За тэгэл Янжин дулам, Бямботорж Магуны, за Орсоо Гавьяат. За тэгэл Эрдэн цэцэг маань, Банзрын Дамчаа Ардын жүжигчин байна. За ингээл Май Жаргал, Бямжавгаа. За тэгэл Дулам Сөрөнгийн Бихват хүртэл дуулж илээс юм да. Динридийн дуу дууж исэн юм да тий. Тэгжсэн юм. Тий. Энд ч одоо дуучдын юунд тэгэл одоо одоо Пүрвэ, Болдбаатар гээл одоо тийм ээ. Энэ бэм жоргсан гэнэд цэцгүү. Эхдээ чигээр харамт замгоо. Үйдэлсэн дурдлын нохарга. Эмийн сэтгэлээр ойрах чамна. Маш олон сайхан сайхан дуулан тэр тий. Уран сайхан чд байсан одоо дасч цүгийн цэцгэ байж лээ тийм ээ. Тэгээ. Power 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 За Баян-Монгол чуулгын түүхэнд гитарчд тийм ч олон биш. Гэхдээ энэ дотроос бол одоо Бадамдоржийн Ганбат Гавьяат маань бол ах маань их тийм хүндтэй байр суурийг хамгийн олон жил тоглосон. Баян-Монгол чуулгад ороод гитарч нар ажиллаж байсан. Миний 73 оны шав Монгол Улсын гавьяатчдын инх манлаа байна, харангийн. 75 оны шав Монгол Улсын соёлын гавьяатчлтэн болооч, иш юмцэн болооч байна. За 1977 оны шав том жага өөрийн чинь нөгөө соёл хэмтэй амьдаа. За одоо 92 оны шав гээ да өөчгэ өлзөө орших. Манай Баян Монгол чуулгад ажиллаж байлаа шүү дээ. Тэгээ эдгээр маань Монголын эстрад урлагийн тайзан дээр нэрээ манд болоод гавья гац уурайт болоо явж хад багш хүмүүс баярлаа сууж. Тэгэлгүй. Баян Монгол чуулгаас бол Ариуна, Сара, Насан тогтох Ардын жүчгэн долгар хүртэл одоо манайта бас дуулаад явж байгаасан анх манахаас дуугаа эхэлсэн. Тэр үед таны тэр жалам харыг тоглож байгаа үеийн тэр нэг сэтгэлгээ бие авч явж байгаа байдал тэр хоёр хөлөө ингэж яажгаад морь унж байгаа биш ингэж хөдлөө тоглож байгаа тэр байдал энэ бол одоо хүртэл миний нүдэнд харагддаг юм. Яа доктор тэр жалам хар чинь өөрөө тийм айгуу тийм хиймэрлэг. Хиймэрлэг. Хиймэрлэг аялгау. Дээрээс нь та таны тэр бие авч явж байгаа байдал үс гизэг тэгээд тэр гитар энэ инт чинь өшөө бүр хиймэр нэмээд тэгэхээр энэ соолыг тоглохоор яг дуучдын дараа намайг ч дахиулна тийм ээ 2-3 дахиулна ерөөсөө одоо дуучдыг хэд дахиулдаг билээ та нар ч одоо салдгүй тэрнтэй адилхан хөдөө орон нутгад тэгээс үлдээ Ганбат биш жалам хар нэртэй болсон. Тэрийн хийсэн 2004 онд хийсэн дэрэнгийн хараазар. Нор панцадага дүтгийгээ дүүрэн янцгасан. Дэрэнгийн хараазарга. Тийм ээ. Тэгээ 3 хазар хараазаргын түүх биш үү? Чимэд дөрж соёлын гавьяатчлтэн жага бид гурыг урт төстэй болгон 3 хараазар байна. Анхохота эрэно гастусимо эн ё дио чрас
самбин хажуу хэвтэнвэ. Баярлаа. Үнэхээр энэ бол дал хэлтгүү бараг 60 оны хийж шүү. Пиццагийн даваа тогтхын урт насан Лунжгаан Бата 3-ын хөгжмийн зохиолч найруулагчийн хувьд яг нэг эренблэт хэлээд өгөөч. Одоо хөгжмийн хэлээр бол 3 янзын бактуртай зохиомжтой. За тогтхын урт насан гэдэг хүний бол би олон соолыг тоглож байлаа. Надад зориулж явхаа гэж гитарын соол биччихсэн. Одоо хамгийн мундаг одоо оркестр бичдэг аранжировч гэсэн. Тэрүүгээр анхны удирдаач. Тий, анхны удирдаач. Гайхалтай. Ерөөсөө удирдаач Исмахан тэр үзээгүй, онол үзээгүй хүн шүү дээ. Дорвлоо мэдхгүй хүн. Тэхэд тийм мундаг хүмүүс байсан. За Батагийн хувьд бас байглаас гэсэн их өндөр одоо ирдэг. Билэг танхаа авьяаст. Алтайханга уулс. Тийм үү? Тий, адар сүрэн. Адар сүрэн дуулаад. Аа мөн үртэй хүн жаргалтай. Тэгээ Баян Монгол чуулгын анхны дуучин гавьчвч үлзэн орчхол Батагийн олон дэг дуусан. Олон сайхан. Бямд орж дуучин ч бас. Бямд орж дуулж байсан. Одоо яг хамгийн одоо 1 номерын Баян Монголын хөгжмийн зохиолч хэн байж таарах уу гэж боддог байт. Энэ тэргэл асуумаар байна. Тэгээ Лунжгаан Батаг хэл. Нөө. Nice man. Тийм ээ. Тэгэхээр торгон мэдрэмжтэй шүү. Өөрхөн нэг хүнд сургууль төгсөн чинь байхгүй шүү дээ. Тэгж юм яриад байх. Сургуулаар яах юм? Бидс ямар сургууль төгссөн. Лунжгаан Батаг гэж асар авьяастай хүн. Би үр шүтэн бичирж өгдөг. Агуу. Гинтхэн л зүгээр л гэдэг чинь бас айлц экспонор нь Монголд номер 1 хүн шүү. Одоо тэр тембер одоо сонсогдохгүй байхгүй шүү дээ. Тий. Даваагийн хувьд бол 1970-ад оны, 60-ад оны сүүлийн Штратоны урлагт цоошин бактурын нээс бүр танигдахгүй гармон ардан дуурдаг. Хэрвээ сонгодгоо хэдхэн жил илүү наслсан болвол мөн ч их алдар гавьянд өрх тийм л хүмүүс. Тэр үед бол бас цаг үе бол хэцүү байсан. Мөш энийг энэ дээр зүрх юм уу? Энд тийм камер дээр. Гэхдээ энэ чинь камер. Оо тийм байлаа. Энийг сайн. Бодол гэдэг агуу дан хөгжмийн бүтээл байна да. Энийг одоо миний 2 дугаар курсээ ажил. Оо за. Тэгвэл Ленинград. Ленинград. Тухайн үед үнэхээр бас одоо шуугуулсан гэж хэлж болохоор тийм ээ. Яг ба тэр үед бол яг одоогийн хэлээр бол хийтэл болсон л тоо тэр дуулж юм би. Жилдээ бол нэг уран бүтээл хийдэг бас манайх чинь 3 хамтлагтай байсан шүү дээ. 3 бүрүүдтэй. Соёл Эрдэнэ, Баян Монгол, Симфони гэсэн. Тэгээ жилд 3 уран бүтээл хийн. Кино жүжигийн хөгжмөд Баян Монгол чуулга маш гүнзгий орсон шүү дээ. Хангал, Зундын хангал, Гаадангийн алтан ууяг, Нацгийн жанцаг норуу цээ нацагд орж. Одоо кино үйлдвэрийн тэр бичлэгийн студид баг хондог байл шүү дээ. Тийм шүү дээ. Шүнжэнгөө юм болоод одоо бичээл. Муу дайми. Тий. Тий. Тийм байдлаар одоо бас их кино жүжигийн урлагт бол бас их хувь нэмэр оруулсан юм байна. Тэгэхээр миний одоо хийх уран бүтээл гэдэг бол 85 6 оны үедтэй Ганбат Нэмдэрч хоёртой хэлсэн, дууцгсан. За надад дуу хэрэгтэй гэсэн. Тэгсэн тангийн галсангийн номон дээр 2 шүлэг байсан. Нэг нь хөхөө, нэг нь утгаас үтсэн захиа гэдэг ийм 2 дуу. Өшхөр нь буцаад Захиа гэдэг хитгэн үгтэй цаасаа Задлаад үзвэр толтой нээсэн зүрхээ Зэрэгтэл бол мундаг хүлээж авсан намаа. Тэрнээс хойш намаагийн чинь Сүхбаатар биш бүх хөхөө захиа явж ирдэл гэдэг болсон. Хүн дорч дээвээ Баярлаа. Үнэхээр өнөөдөр чуулгын одоо юу гэх юм байлдааны бэлэн байдал үнэхээр өндөр түвшинд байна тийм шууд хэлэхэд шууд тоглож байгаа байхгүй. За Баян Монгол чуулгын яг өнөөдрийн бий бүрэлдэхүүн өнөөдрийн
удирдахчтай бид нар уулзаж сууж байна. Үнэхээр бас азтай, одтой хамт олон төр засаг маань бас 100 мянган амрикт доллар өгөөд хөгжим ахуулна гэдэг бол одоо Монголын стратегийн түүхэнд байхгүй шүү. Үнэхээр та нар азтай, одтой хөгжимчтэй байхгүй. Агуу хүмүүсийн одоо ажлыг үргэлжлүүлж байгаагийн хувьд бас одоо үүрэг хариуцлах гэж байна. Тэгээд одоо ингээд ийм сайхан төр засаг маань бидний дэмжиж ийм сайхан мэрэгчлийн одоо яг мастер хөгжим одоо авч өглөө. Монгол улсын ерөнхий сайд ухнаагийн хөрөлсөх Баян Монгол чуулга байгуулагдсны хагас 100 жилийн ойг тохиолдуулан 2019 оны 4-р сарын 3-ны өдөр Баян Монгол чуулгын жааз найрал хөгжмийн зэмсгийг эж хүрэн шинчиллээ. 50 жилийн өмнө Монголын удирдагч Өмжаагийн Сэдэн Балын шийдвэрээр Баян Монгол чуулгыг тухайн үеийн хамгийн шинэлэг Герман, Япон хөгжмийн зэмсгээр хангаж байлаа. Энэ бол одоо биднийг одоо ингэж цаашдаа улам чанартай сайн ажиллагч үүрэг даалгавар өгч байгаа гэж бид ойлгож байгаа. Тэгэл одоо ич хэдийн одоо гарган да. Годоо жишээлбэл энэ хөгжим гэхэд л одоо нөхтөө бараг 9,000 амрикт долларын үнэтэй гэж бодохоор одоо 9,000 амрикт долларыг чинь маний үед бол одоо бараг ком хөгжим авдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр үнэхээр яг мэрэгжлийн хэмжээний хөгжмийн зэмсгийг авч өх энэ одоо боломжийг Монголын төр засаг засгийн газар олгосонд одоо баярлахаас явах те. Та нар манай одоо түүхэнд байгаагүй л одоо хөрөнгө оруулалт шүү дээ. Том хөрөнгө оруулалт. Энийг бол одоо та нар маань мэдээж яриг хариулна. Уран бүтээлээ сайн хийх ойлгомжтой. Мөнхийн сайхан бүтээлүүд хийсэн агуу одоо Ахмад үедээ бол хүн хүндэтгэл үзүүлж ер нь бол хойч үе маань ч гэсэн энэ хүмүүсийг дандаа хайрлж хүндэлж энийг ойлгож явсаа үүсэл хөгжил чинь эндээс юм шүү гэдгийг их сайхан ухаарж байгаасай л гэдгийг бас захиж хэлмээр л байна л да. За энэ сагнал гэдэг бол өнөөдөр бол ерөөсө эстрад урлагт ерөөсө үзүүлж байгаа сагнал юм аа. Бүх эстрад урлаг. Энийг бол ер нь Баян Монгол соёл эрдэнгүүгээр эстрадыг бол ярих шаардлагагүй. Энэ хоёрыг ярьж байж дараа нь нэрнэ. Тэгэхээр энэ сагнал бол төр уран бүтээлчтэй мэддгийм бай, таньдгийм бай. Энд нь маш их баярлж байна. Монгол улсын төрийн шагналын хүртээх тухай. Монгол улсад орчин үеийн эстрад, жаз урлагийн үндэсүрийг тавьж, түгээн дэлгэрүүлж, ард түмний сэтгэл зүрхэнд хоногссон үеэс үе дуурсах бүтээлүүд бүхий 1981 онд гаргасан Баян Монгол пьянц, 2019 онд гаргасан Баян Монгол 50 жил пьянц төрүүлж, Игнэнээс нь төрсэн олон гаран 10 авьяас бэлэгт уран бүтээлчт нь эстрад жаз хөгжмийн 50 жилийн түүхэнд онцгой говь байгуулсан улсын филармоны Баян Монгол чуулгын үе үеийн уран бүтээлчдийн бүтээл төрөлд хөдлөмөр зүтгэлийг өнэлж Монгол улсын төрийн шагналын хүртээсэг бай. Зарилг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга